За бүгдээрээ 3.8-ыг 3.1-т хуваах үйлдлийг гүйцэтгэе. 1 тоон шалан дээр зураад тахъя. За ингэе тоон шалан маань болчихлоо. Энд чэ тэг бага энд 1 энд 2 энд 3 байгааг. За тэгвэл 3.8-ыг одоо үн дээр тэмдэглэнэ. Инхэнт бол би 1 бүхлэ 3-ийг нэгтгэх болхоно. За айл ингээд 3.1 3.2 3.3 3.4 3.5 3.6 3.7 3.8 За яг энэ ч байна. За энэ ч мэдээ цаашга 3.9 гэх юм бол энэ ч 3 гарын тийм үү? Тэгэхээр манай 3.8 энэ ч байх нь. За үүнийг бодох нэг арга бол хэрвээ нэг өсрэгтэй ийм хэмжээгээр үсэрнэ гэх юм бол энд хүрэхийн тулд хэдэн удаа үсэрхээ гэж бодож болох юм. Өөрөөр хэлэх юм бол хэдүүлээ үүнийг задлаад 3.8-ыг 3.1 урттай хэрчим задлах юм бол 3.8д хідэн ширхэг ийм хэрчим багтах үе. Эсвэл хідүү удаа үсрэх үе гэж асууж байна. За тэгвэл хідүүлэлэ багтаат үзье. Нэг үсрэлт нь 3.1 юм бол 1 ниг 2 3 4 5 6 7 8. Ниг. 8 удаа үсрэх нь вэ. Тэгэхэр хідүүлэлэ үнийг заажгаар өөр өнгөр тэмнэлээд хий. Ингээд олбор шараар зуръя. За ингээд энэ хүртэл 8 удаа өссрсэн. Тэгэхээр 3.8-ыг 3.1-т хуваахаар 8 гарч ийнэ. Та нар нэрээ тийм байна гэж утсан уу? Тэгвэл яа гэд юм бол ямарваа 1-ыг 3.1-т хуваахдаа 1 бүхэл бүр дээр 3 үсрэх нэн шүтэ. Юу гэсэн үгүй гээхээр үүний утга ямар ч байсан түүнийг 3 үсрэлтээр үржүүлэн бодох нь вэ. Өөрөөр хэлэх юм бол 3.8-ыг хуваах нь 3.1 гэтхэн 3.8-ыг үржүүлэх нь 3 байх нь. За ингэж хэтсэн ч болно. 3-аар үржин гэдгийг ингэж ч болно. Эсвэл 3-ыг энгийн ботрог хайлбэрээр нь бичвэл 3-ог идэгч нь 1-ийг 3-ог идэгтэй адилхан шүү дээ. За энгийн ботрог хэрхэн үржүүлдэг бүгд ээл хэдернэ сурсан байгаа тийм үү? Хүрт 4 хүлээд үржүүлнэ. 83-ийн за тэгэхээр зааж агараа үрөөс м сайн нэг шүү. За тэгэхээр 83-ийн Бичи, гуру, гуру, За ерөөс энэ өнгөөр нь бичье. Хүртүүрт 8-ыг үржих нь 3, 8-ыг үржих нь 3, тэгээд хуваарталхаар 3-ыг үржих нь 1. Хуваарт 3-ыг үржих нь 1 гэж байгаа. За энэ ч гэхээр 3 * 24 гарна. За өөрөөр хэлэх юм бол 24-ийг хуваах нь 3 гэсэн үг тийм ээ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр өнөө бидний энэ гаргасан 8 гэсэн үг. Энд тэнцүү 8 байна. За тэгвэл энэ арга маань өөр жишээнээрч үнэн байх нь гэдэг их харъя. 3.1-ийг хуваахын оронд 3.2-т хуваагаад үзье. За ингээд 3.8-ыг хуваах нь хуваах нь 3.2. Хуваах нь 3.2. За нөгөө аргаараа л бат яштай. Хэрвээ бүгдэрэг эндээс энэ хурцлах хэсгийг 0-оос 3.8 хурцлах хэсгийг 3.2 урттай хэрчмэд хуваах юм бол 1 үсрэгтэй 3.2-оор үсрэн гэвэл хичнээн хэрчм эсвэл хичнээн удаан өсөрч гэж энэ хөрөх бол за одоо харцгаая бүгдээрээ нэг үсрэлт за ээж гараа өөр өнгөр зурнаа хэдүүлэн нэг үсрээд өнч нь 3.85 маань атлаг өнгөд олчглоо за ээж нэг үсрэлт компьютер маань жоохон сонирм болгоод байна за нэг үсэрлээ хоёр үсэрлээ гурав үсэрлээ тэгээд дөрв үсэрлээ за ингэдэг 3.8-ыг 3.2-т хуваахаар 4 гарах юм байна гэдгийг харцгалаач тай сайн тийм ээ. Тэгвэл энэ хариу маань энд бичсэн агаар бодож болох нү харцгаах уу. За 3.8-ыг яг энд хийсэн шиг хартаа. Ингийн ботрохад хуваана. За ингийн ботрохад хуваана гэдгийг чинь хуваагчийн уруугаар үржүүлнэ гэсэн үг тийм ээ. Ингээд 2-ыг 3-аар үржүүлнэ. За үржих нь 3.2-ийн уруугаар үржүүлнэ гэхээр хөртүр 2-ыг байрлах сална гэсэн Кэрч нь 2-ыг 3-аар үржүүлнэ. За хэд гарх нү? Хүртүр дахиад 8-ыг үржих нь 3, энэ ч 24. Тэгээд хуваард 3-ыг үржих нь 2 буюу 6 гарна. Ингээд 24-ийг хуваах нь 6 гэхээр 4 гарна. За харин мань эн дээрхээс 2 дахин баг гарч байгаа нь зөв. За бид энд хийсэн үйлдэл мөн энд хийсэн үйлдлийн ялгаа бодож үзэх юм бол гэтэ үүнийг багыг ачлах юм байна. За бид энэ дээр үндэ бол хуваагаагүй. За за 1-т хуваасан гэсэн ч болно л до. Харин энэд бол 2-т хуваасан тийм ээ. Тэгэхээр энэ маань хар ухаанаар бодод үзвэл зөв үү буруу юу? Мэтэж зөв тийм ээ. Яагаад гэвэл чи энцээ 2 дахин холь уусрсан шүү дээ. 2 дахин холь уусрсан. Тэгэхээр үсрэх тоо 2 дахин бага байж таараа. За ихний жишээнүүд бол яагаад 3-аар үржүүлээд байгааг ойцрыг ойлгосан байна. Ингийн бутархад хуваахад бүхэл бүр дээр 3 давасралт хийжсэн. За тийм учраас ингийн бутархад хуваахта хуваарт ямар ч та байсан түүгээр үржүүлнэ. Тэгээд хүртүрн нэгээс их байвал үсрэлт бүр дээр энд үзүүлснээс 2 дахин хол үсрэнэ гэсэн үг. За иймээс 2 дахин баг үсрэх болж байгааз. Тийм байх нь учиртай л да. За ингийн бутархаг хуваах үйлдлийг зүгээр л яанд бүрийн бодлогооор хийвэл илүү амархаа. 3.8-ыг 3.1-д хуваа гэвэл 3.8-ыг үржгэн 1.3-аар үсэн гэдэл эсвэл энд 3.8-ыг хуваах нь 3.2 гэж байвал энэ нь 3.8-ыг үржгэн 2.3 гэсэнтэй адил гэдгийг батаж тавьчихна. За энэ гихтээ энэ хичээл хүүхдүүд танарт яагаад ингэж бодож байгаа цаад очирыг багч ойлгуулсан байхаа гэж найдаж байна.